улаан бурхан өвчнөр нэгэнд өвдсөн бол дараах тэглэмийг мөрдөг ёстой. Улаан бурханы өвчний үед 38-40 хэм хүмүүс халуурдаг учраас халуун бургах юмыг цаг тухайд нь болгох. Улаан бурхан өвчнөр өвдсөн хүүхдийн дэргэд тамиг татахгүй байх. За мөн хүүхдийн нүд гэрэл эмзэг болдог тул гэрэл багтаа газар байлгах учиртай. За судалгаагаар А аминдийн улаан бурхан өвчний хүндрэлээс сэргийлдэх нь тогтоогджээ. За хүүхэд халуурч байгаа бол усаар дутагддаг эмээс усыг сайдруулгаж байх хэрэгтэй. Хүүхэд халдварт өвчнөр өвжилсэн бол сургууль цэцэрлэгт нь явуулж болохгүй. За нүдэнд наалтсан зүйлийг чигтэй цэвэр хөнгөөр арчиж байх ёстой. За тэгэхгүй бол нүдний салт өрхөчний өвсөл үсэх эрсдэлтэй байдаг байна. Улаан бурхшин өвчнөөс өрчин сэргийлэхийн тулд дараах арга хэмжээг авах шаардлагатай. Нэраа хүүхдийг хөхөр хооллох, хүүхдийг 9 сар болон 2 настайд нь улаан бурхан өвчний эсрэг вакцинд цаг тухайд нь хамруулж авах ёстой. Бага насны хүүхдийг олон нийтийн газараар авч явахгүй байх, мөн А болон бусад амин дэм сайтрахгүйс хадна үзмэний шүс уулгах хэрэгтэй юм а. За улаан бурхан өвчнөр өвдөг эрсдэлтэй хүн бол жирэмсэн эмэгтэйчүүд байдаг. Эмээс жирэмсэн эмэгтэйчүүд өөрийн эрүүл мэндэд анхаарч эрүүл чирэг байх хэрэгтэй. Мөн айл өрх бүр гэртээ чийгтэй цэвэрлэгээ хийж 2 цаг тутамд агаар жуулалт хийх шаардлагатай юм а.